Хадгаламжийн даатгалын корпорац танилцуулж байна. Сайн байна уу? Та ямар үйлчилгээ авах вэ? Сайн байна уу? Танай банкнд мөнгө хадгалуулах гэсэн. Банк хамгийн найдвартай хадгалж бас өсгөж өгнө гэж бодоод байгаа шүү дээ. За ха. Би танд тайлбарлаж өгье. Манай банк харилцах болон хадгаламжийн дансанд байгаа 20 сая хүртэлх төгрөгийг хадгаламжийн даатгалын корпорацаар хадгаламжийн даатгалд хамруулдаг. Иймд таны хадгаламж найдвартай өсгөөс гадна ямар ч эрсдэлгүй хадгалагдана гэсэн үг. Оо, тийм үү. Хадгаламжийн даатгал гэж байдаг хэрэг үү? Хадгаламжийн даатгалын корпорацийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг хаанаас авах вэ? Та хадгаламжийн даатгалын корпорацийн цахим хуудас болох Dicom CGMN-с дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой. 2013 оны 6 дугаар сарын 14-ний өдөр Монгол Улсын санхүүгийн системийн тогтвортой байдлыг хангах банкны салбарын хадгаламж эзэмшигчдийн эрх ашгийг хамгаалах зорилгоор хадгаламжийн даатгалын корпорац байгуулагдсан. Иргэд банкнд хадгаламж нийлэхэд 20 сая хүртэлх төгрөг хадгаламжийн даатгалд хамрагдах ба банк даатгалын хураамжийг хадгаламжийн даатгалын санд төвлөрүүлдэг. Банк эрсдэлд орж татан буугдахад хадгаламжийн даатгалын корпорац даатгагдсан хадгаламж эзэмшигч нарт 20 сая хүртэлх төгрөгийн нөхөн төлбөр олгодог. За, хадгаламжийн даатгал миний мөнгийг найдвартай хамгаалах юм байна. Анхны хөрөнгөлүүлж байж сөүлүүлсэн хэдэн төгрөгөөрөө хадгаламж нийлгэе. Даатгагдсан хадгаламж, хамгаалагдсан хөрөнгөлөл.